За, өдрийн мэндийг хүргэе. За, One Life Garage дээрээс хүргэж байна. За, өнөөдрийн азтан тодрох машин бол одоо тансгийн оргил те. Одоо тансгийн оргил бидний сайн мэдэх дуртай, хайртай бас те байнга ордог машин болох Lexus 600 Titan Urban загварынхаа Lexus 600-ийнхаа азтан шалгаруулах live-ыг өнөөдөр бол явна. Тэгэхээр манайхан бас Lexus 600 дээрээ суглаа авч амжаагүй бол яараараа. Lexus 600-ийн маань гаралт бол маш өндөр, маш хурдтай явж байгаа учраас за өнөөдөр бол тодруулнаа. За, тэгээд нийт One Life-чуудтай бүгдэнд нь аз ёндоо сайн сайхан бүхнийг бол хүсэн өрөөе. Тэгээд энэхүү харагдаж байгаа сайхан Lexus 600 дотор удахгүй ингээд хожоод суугаад явах болтугай. Тэгээд Lexus 600 одоо юу ярих вэ те? Тансаг тав тухтай, зөөлөн, дуу чимээгүй, маш гоё намблаг, эрхэмсэг ийм сайхан машин байгаад байгаа. За, тэгээд Lexus 600 дээр өнөөс live үзэж байгаа хүмүүс маань бол бүгдээрээ бол орсон байгаах. Ороогүй хүн байвал яг одоо орох боломжтой. За, pin comment дээр суглаа авах дансны дугаарыг бас оруулаад өгье. Тэгээ манайхан өнөөдөр за одоо л 15 цаг 14 цаг 55 минут бол болж байна. За, Lexus 600-ийн манай азтны шалгаруулах live бол 5 цагаас эхэлнэ. 17 цаг тэг тэг минутаас бол Lexus 600-ийн манай азтны шалгаруулах live эхэлнэ. За, гадаа бол нэлээд зэвэргэн, бас жоохон хүүд сэрүү орцсон байгаа байна. За, би бол яг одоо суудал халаагч болон өрүүл халаагч нь бол ажиллуулсан. За, ингээл гараа тавингууд өрүүл маш гоё дулаахан те, халуун. За, хойноос гоё нуруунаас те, нуруу ууцнаас гоё дулаахан мэдрэмж. За, яг нөгөө нэг халдаг хэсгээрээ ийм ийм цоолбортой учраас хаалж хурж байгаа нь маш гоё мэдэгддэг. Lexus 600-ийн суудал арьс сайтай, маш гоё зузаан арьстай. Доторх салоны арьс битүүмж, зай талбай хувьд бол маш гоё том, саруулхан, одоо хүний хэрэгцээнд одоо байх байж болох бүхий л зүйлүүд энэ машинд маань бол бүрэн шингэсэн байдаг. Ялангуяа одоо биднээс хоёр дахь гэр ажил байдаг те. Эхний гэр бол гэр, гэр ажил хоёрын голд одоо ингээд хамаг цаг заваа үрж байгаа зүйл бол те, түгжрэлд үрж байгаа зүйл, хамт байж байгаа зүйл бол ялчгүй автомашин байдаг. Тэгэхээр энэ машинд маань одоо машинд бол нилээдгүй цагийг бас зам дээр бол өнгөрөөж байгаа учраас энэ машинд одоо жолоочд болон зорчигчд хэрэгтэй тав тухыг хангах зүйлүүд бол бүрэн шингэсэн байгаа. Тэгэхээр бол Lexus 600 та амьдралдаа бас унж үзхийг хүсчээвэл манай одоо энэ суглаанд 50,000 төгрөгөөр нэг шиг суглаа аваад те азаа үзэх боломжтой. 50 гэлтгүү бас 100 мянга, 200 мянга ингээд суглаа авах боломжтой. Гол нь та өөрийнхөө санхүүгийн хэрэгцээндээ бас те тааруулж, эрсдэл үүсэхгүйгээр та өөрийнхөө хэмжээнд бас ямартай ч нэг суглааг бол аваарай гэж зөвлөж байна. Яагаад гэхээр бас амьдралд бас тэр болгон тохиогоод байхгүй те. Lexus 600 дээрээ яа тэг нэг удаа суглаа аваад ёндоороод машинтай ч болчих юм билүү те, хим мэдлээ те. Тэгэхээр Lexus 600 дээр бол ороод азаа үзээрэй манайхаа. Тэг маш гоё машин шүү. За, урбан загвар, тэгээд тийм титан өнгөтэй. Одоо энэ манай гаражийн өнгө эднэрт бол маш гоё зогсож байна доо, энэ асфальт. За, тэгээд Lexus 600-ийн манай азтан шалгаруулах live өнөөдөр за 5 цагаас эхэлнэ. Тэгэхээр манайхан бас 5 цагаас өмнө суглаагаа амжаад аваарэ. Нэг мэдэхэд л дүүрчин шүү, 100% дүүрчин шүү. 600 маань нэг мэдэхэд л 100% дүүрээ суглаа авах боломжгүй болчдөг шүү. За, тэгээд амжилт хүсье. За, тэгээд өмнө нь бас зөндөө бас 600-ийнхаа танилцуулах live-ыг хийсэн учраас манайхан бас машиныхаа талаар бүрэн мэс мэдмээр байвал өмнөх танилцуулах live-уудыг бас үзээрэй. Нарийн ширийн юмнуудыг бас сайхан тайлбарласан байгаа. За, тэгээд энэ сайхан Lexus 600-ийн түлхүүрийг хож болтугай. За, тэгээд Lexus 600-ийн түлхүүр дээрээс бүх цонхоо нээн, машина асаах масаах янз бүрийн бас тохиргоонууд бас байд юм бэлээ. Тэгээд манай аздан аздан болоод тэгээ машинагаа сайхан ууц шинэ хүн шинэ ууц авахаараа нэг үрчлэн сайхан оролдоод танилцдаг штэ. Яг тэрэн шиг сайхан аздан болоод машинтайгаа сайхан нэг үрчлэн танилцах өдөр бас ирэх болтугай. За, тэгээд энэхүү live энэ хүрээд бас өндөрлж чинь богинохон live хийчээ. Тэгээд мэдээллийн чанартай live хүргэлээ. Тэгээд нэг мэдэхэд л Lexus 600-ийн маань суглаа бол Дүүрч шүү, манайха амжаад яг одоо сугалаагаа аваарэ. За, түр баяртай.